Туга хилүүлэх хэрэгтэй байсан байхгүй. Тэгэхээр дэмжиж байгаа тавыг хилүүлчихээд тэгээ дэмжихгүй байгаа нэг хүн хилүүлчихээд тэгээ 6 он болцсон гэдэг. Ингээд цаашдаа энэ юм анхаармаар юм аа. Дэмжихгүй байгаа 3 хүнээ хилүүлчих юм байна шүү дээ. Тоон 6 болцсон гэдээ худлаа ингээд орхигдуулсан маягийн юм ингээд яриа явуучих واخгүй. Тэгээ наацаа анхаараа нэгдүгээр асуудал. Хоёрдугаар цаа энэ хуулийн дээр бол би их онцолж байгаа юм бол хүний эрхийн үндэсний комиссийн 19 20 дугаар илтгэлийн бас санаанууд орсон юм байна гэж харсан. Ялангуяа туслах малчин, гэр бүл чигээний ажилтны асуудал бол энд одоо орж ирж байна. За энэ бол үнэхээр одоо сүүлийн олон жилийн хугацаанд Монгол бие бол олон мянган үйлчлэгээний одоо ажлын байрны зах зээл бол мөн туслах малчин гэр бүл үйлчлэгээний ажилт. Одоо бүр нарийн туслах малчны одоо цалин үлсийн 30-аас илүүгийн хувийг мөнгөн бус хэлбэрээр олгож болно байна гэдэг. Яг ингээ харах юм бол маш нарийн заасан байна лээ. Ер нь бол хууль бол зөвхөн өмнөх одоо олон харилцааны зохицуулалтгүй асуудлуудыг зохицуулах гэж наривчлах гэж оролцсон. Зүгээр яг хэрэг биелэлт хэрэгжилт яах вэ гэдэг асуудал байгаа. За би энэ утгаар нь асуух гэж байгаа юм. Жишээл гэр бүлийн үйлчилгээний асуудал бид их ярьдаг. Эрүүгийн хууль дээр харах юм бол нөгөөх нь нөгөө нөхөр нь бараг жилээс төө оролцохгүй л тийм л нэг хөнгөн ялтай. Бид бол айгүй их ярьдаг. Тэгэхээр чи хуулийн цаана дандаа тэр хариуцлага устдаг. Тэгэхээр энэ ажлын байранд билгийн дарамтын асуудал гэж эрүүгийн хариуцлага дээр яаж тусах юм? Тэр ийм дарамт үзүүлдэг улсуудыг бид нэр 2-3 жилээс нааш хорхоос нааш нь бүтэхгүй. Энэ асуудал одоо яаж анхаарсан бэ? За гурав дахь юм нь энд үйлдвэрчний эвлэлгээд нэг том тал байж байгаа. Одоо бүгдээрээ Монгол Ард Улсын одоо хуулиар зохицуулж байгаа шүү дээ. 30 гаруй жил өөрчлөгдөв. Энэ хөдөлмөрийн хуулийг хэлцэх явцад үйлдвэрчний эвлэлийн хуулийг өөрчлөх асуудал яригдсан. За энд чи үйлдвэрчний эвлэл нэлээ эрэхтэй үүрэгтэй оролцохоор энэ хуулинд бол орцсон байна. За мөхрөл зэндийн мөхрөллөх шүү. Эрх мөхшүүн зэндийн мөхрөл ажлын хэсгийг халах зүгэлнэ. За баярлалаа. Хөдөлмөр хуулийн шинжилсэн хариулгатай хамт засгийн газраас зөрчлийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах, ялангуяа энэ билгийн дарамт учруулагчид билгийн дарамттай тэмцэх асуудлаар хүлээсэн хариуцлага үүргээ биелүүлэхгүй байгаа нөхдүүдэд хариуцлага тооцох гэдэг нэлээд олон залттай зөрчлийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтүүд орж ирсэн. Ажлын хэсэгээр ярьж байгаад бид нар энэ зөвхөн зөрчлийн тухай асуудал биш юм аа. Энэ өөрөө эрүүгийн гэмтэргийн шинжтэй юм аа. Тэм учраас эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах ёстой юм аа гэд санлууд бэлтгэсэн. Бэлтгээд хууль зүйн банкны хоронд танилцуулсан. За хууль зүйн банкны хоронд танилцуулаад яригдчих явцад засгийн газраас мөн их хурлын тамгийн газраас одоо ажлын хэсэгт нийгмийн бодлогын банкны хоронд ямар санал ирүүлсэн бэ гэхлээр намрын чуулганаар засгийн газраас зөрчлийн тухай хуулийн шинжилсэн хариулга орж ирэх гэж байгаа юм байна. Мөн эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал орж ирж байгаа юм байна. Тийм учраас хөдөлмөрийн хууль 2022 оны 1 сарын 1-ээс өмнө нэгэнд хүчин төгөлдөр болох учраас тэр хугацаанд засгийн газрыг энэ батлагдсан хөдөлмөрийн хуультайгаа нийцүүлээд зөрчлийн хууль эрүүгийн хуулинд хариуцлага тооцсон асуудлыг оруулаад ирэй. Илүү зохимжтой биш үү гэсэн санал тавьсан. Тэгээд тэр саналыг хүлээж аваад энэ хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль болон энэ хуулийн хэрэгжилтийг хангах улсын их хурлын тогтоолд одоо бид нар батлах ёстой тогтоолын төсөлд засгийн газарт намрын чуулганаар хөтөлбөрийн хууль батлагдсантай холбогдуулж эрүү иргэн зөрчлийн хуулинд оруулсан нэмэлтүүд өргөн барай гэдэг үүрэг өгч байгаа. За мөн таны хоёр дахь асуултанд хариулахад үйлдвэрчний эвлэлийн одоо үйл ажиллагааг зохицуулж байгаа хууль тогтоомжийг шинжлэх асуудал олон удаа яригдсан. Тэгэд энэ одоо батлах гэж байгаа тогтоолд үйлдвэрчний эвлэлийн хуулийг шинжилэн найруулж оруулж ирэхийг засгийн газарт 22 онд за одоо сөхөө төгшөнд тодруулах нэг минут. За ингээд хөдөлмөрийн хууль гарахны эцсийн хэлцүүлгийг бид хийх гэж байна. За хөдөлмөрийн хууль маань гарахаар зэрэг манай хөдөлмөрийн эрх зүйн хөгжил бол шин шатнд гарна гэж би харж байгаа. Одоо бас нэлээ олон жил ингээд өөрчлөгдсөн. За энэний араас би түр хариуцлагын системийг бол ингээд араас нь намар ярих юм байна. За эндээс гадна энэ хөдөлмөрийн хуулийг хэрэглэхэд ер нь бол энэ шүүхийн хөдөлмөрийн шүүхийн асуудал гэдэг шиг энэ дагалсан шүүгчнэрийг бэлтгэх гэдэг юм уу? Эний чи одоо бас шүүгчнэрийгээ бас дадлагжуулах, мэрэгшүүлэх асуудал тавигдчихэж шүү. Тэгэхээр энэ хүрээнд энэ хуулийг гаргахад тогтоол гэдэг юм уу? Энэ асуудлаар одоо юу гэж харж тооцсон бэ?
бид нар цаашдаа одоо гэр бүлийн шүүхийг бол би байгуулах хэрэгтэй гэдэг асуудал тавина гэж бодож байгаа. Их хурлын дараа энэ ташмид бас хэлье. Монголд бол зайлшгүй гэр бүлийн шүүх бол байгуулах хэрэгтэй юм байна лээ. За хөдөлмөрийн маргааны асуудал шин шатлал гарч байгаа учраас энэ одоо шүүгчдийн асуудал автан сургах, бэлтгэх юм, дагнуулах, за цаашдаа хөдөлмөрийн шүүхийн асуудал гэдэг юм уу. Энэ чиглэлийн асуудал дээр бас бодож төлөвлөсөн юм юу болсон? Юу одоо бодож ярилцсан болоо гэдэг. Энийг бас тодруулаад бас энэ завшаанд ашиглаж ажиллах асууж байгаа юм гэж. За. За тэнд юм хөргөлөө шүү. Батар гүшүүний асуултанд тодтогч хариулахад дөрөн бид санаагаа дуусгаж чадсангүй микрофон онторчлаа. Үйлдвэрчний эвлэлийн тухай хуулийн шинжилсэн хариулгын төслийг 2022 онд багтааж оруулж ирээ гэсэн үүрэг даалгаврыг бид нар энэ тогтоолоор улсын их хурлын засгийн газарт үүрэг болгож байгаа. За шүүхтэй холбоотой асуудал дээр энэ хуулийн төслийг боловсруулахад манай шүүхийн судалгааны төвийнхэн мөн одоо дээд шүүхийн дэргэд байгаа эвлэрүүлэн зохицуулах төвийн ажилтнууд тухайлбал тунгалах шүүгчид нар бол бидний ажилд их тус дэмжлэг болж орсон. Тэгээ хууль батлагдмагц бид нар том хэмжээний сургалт сурчлагаа танин мэдүүлэх том ажлуудыг зохион байгуулах ёстой. Энэ үүрэг даалгаврыг мөн засгийн газарт өгж байгаа. Тэгээ энэ дотор бол энэ шүүхийн шүүгч нарын бэлтгэх асуудал, за мөн хөдөлмөрийн арбитрч, хөдөлмөрийн эвлэрүүлэн зуучлагч нарыг бэлтгэх асуудал, худалдаа ажилтнуудын танхим, ажил олгогчдын холбоо, үйлдвэрчний эвлэл бас хамтарч засгийн газартай хамтарч ажиллаж энэ сургалт сурчлагын ажлуудыг хийхэд оролцсон оо. Энэ том сурчлагын ажил болно. Тэгээ энэ дээр та бидний сая батлсан шүүхийн тухай хуулийн дээд шүүхийн дэргэд байгуулагдсан сургалт судалгааны төвийн одоо төвдөр суурилж энэ сурчлагын ажлыг шүүгч нарын дунд хийх сурчлага судалгааны ажлыг бол эрчимжүүлнэ гэсэн бодолтой байгаа. Баярлалаа. За. За одоо өнхөөгөө юм.